За тэгээд л түрүү бас тодорхой асуултуудаа хариулт авч чадаагүй. Энэ нөгөө хариуцлага нэмэгдэж дээ гэдэг нь мэдэн штэ. Улс төрч гэж байгаа. Тогтсон дараа. Арцсан нам нэг 8 аймаг нэг дүүрэгт ялсан. Энэ рүү дайрах гэж магдгүй. Би тэгж хардж байна. Хардах хэрэгтэй. 330 сумын 150 хэд нь ялсан. Энэ рүү дайрах гэж байгаа. Энийг орхичихлоо доо. Иргэдийн хурал нь болоод байгаа шүү дээ. Хаана хуралдахгүй тэгээд 1 2 байтгал юм байгаас тэр нэг их өхрийн хэвэр дөрвөл 1000 өхрийнх нь хэврийг дөргиож яах гээд байгаа. Тэр нутгийн иргэд сумын төвийнхэн малчит чин тариаланч чин өөрсдөө тэр байгаа ганц сонгох эрхээ эдлэл явуул л дээ. Юунд нь тэрлүүн чичрээд ингээд нутгийн өөрөө өдөртөх байгууллага руу хариуцлага тооцох гээд энэ нэг юмар болж ингэж орж ирээд байгаа юм бэ гэдгийг би хэлээд байгаа шүү. Тусгай орон нутгийн тусгай хэрэгцээт газар бид нар мэдэн штт. Хуулийн цоорхоо нүх жижигхэн нэг өгүүлбэр цэг таслал гаргаж байгаа тэрүүгээр л хойжуулдаг штт. Та бас олон жил юунд орон нутгад ажилласан Өвөр хангай аймгийн зарим сумд Монгол халахад алдартай байгальгүй болсон сумдууд байгаа штт. Манай аймагт ч байж л байна. Энийг хараад би зүрх өр өвдөд байгаа. Дахиад нэмээд би тийм нэг юм ашигт малтмал нэг ганц хоёр 100 грамм ганц хоёр хил алтны араас явж хагаад газар нутгийн маань элгийн битийн ингээд ухаад сэндийчилчээсээ тэртээ тэргүй цөлжөөд Монгол улс хөдөөчхөн төрийн нэгдсэн бодлогогүй улмаас цөлжөөд дуусж байгаа энэ газар нутг сүйдөө дуусж байгаа байгаль орчин нэмээд битийн устчаасаа битийн дортчоосаа гэсэн сэтгэлээр л энийг хэлээд байгаа. Тэгэл хуулийн дотор байгаа уур газар шийднэ гэл ингэж явж байгаа л тэгэл нэг мэтгэд нэг жижигхэн одоо тэмний сүвгчиг нөхөр л гойжуулаад урсгаал бүх газар нутаг лиценз ашигт малтмал гараал явдаг шүү бид нар ямар мэдхгүй ш. Тэгэхээр манай эрхэм гишүүд тэр засаг даргатууд яг ба одоо тэр хоёр талын хариуцлага гэж үлээд төр талын хариуцлага хүлээх ёстой гэд мэдээж асуудлыг оруулдаг эсвэл хурл руу нь оруулдаг тэдээр шийддэг энэ төргээд бас нэг арай дундчилсан байдлаар асуудал ярьж болно шүү дээ. Тэгэхгүй нөгөө хүн чинь хоёр талаасаа нэг хэвтэ нэг босоо тэнхлэгээр орж ирж байгаа хоёр хариуцлагынхаа хайчиг даахгүй тэгээд сүулдэ зоригж ажиллаа чи чадахгүй нэг хүн ирэхээр тосдог, үйлчлдэг, иргэдийн хурлаа тойгладаг, гуйдаг болоод ингээд орон нутг хөгжихгүй нэг юм асуудлууд болоод байдаг шүү. Тэгэхээр энэ асуудал дээр нь бас анхаараач ээ. Тэгээ ер нь бол явж би хардах хэрэгтэй. Юу хэлж яах вэ гэхээр өнөөдрийн 320 гуруулаа гэд би өглөө үг хэлсэн юм учиртай. Гуруулаа л нэг нам руу, эрх баригчд руу эрх мэдлийг төвлөрүүлэх гээл яваад байгаа шүү. Би энэ үгээ дараа нь дахиад хизээ нэгэн цагт боломж олдвол тэр үед хилжээсэн чуулганы тэдний хуралдаан дээр хилжээсэн протоколд байгаа гэж хэлэх болно шүү. Энэ үгнийхээ араас хариуцлага асуух болно шүү. Айл нэг иргэдийн хурлыг огцруулах шийдвэр гарах болгоны араас би ийм ма ярих болно шүү гэдгийг бас энэ завшааныг ашиглаад хэлье яа. Баярлалаа. За одоо жамын хурлын зохиогч шүү. Үндсэн хуулийн тавь бас. Эх хамгийн шиг хамтдах шиг хоёр суудлаас. Одоо санал болт юм. Хорлол өмөлөд байна даа.